Мөнхийн эзнээс тусламж гуйсан нь Мөнхийн эзэн минь, надтай тэмцэлдсэн хүнтэй та бас тэмцэлдээч. Надтай байлдсан хүнтэй та бас байлдаач. Бамбай хаалтаа бариад надад туслахаар ирээч. Мөрдөн мөшгөгч дайснуудын өөдөөс та жадаа барин дайраач. Туялзуур жадаа сугалаач. Би чиний аврагч гэсэн үгээ сэтгэл зүрхэнд минь хэлээч. Амийг минь авахаар мөрдөж буй тэднийг та гутамшигт унаган алдар нэрийг нь хугалаач. Миний эсрэг ёрын муу төлөвлөгөө зохиож буй тэднийг та мөрдөн хөөгөөд үймүүлэн сандаргаач. Мөнхийн эзний элч тэдний араас мөрдөн хөөж салхинд хийсэх хэвэг мэт хөөн тарах болтугай. Мөнхийн эзэн та тэднийг араас нь элчээрээ мөшгүүлэн явах замыг нь халтиргаа бартаатай бөгөөд харанхуй бүрхэг болгооч. Учир нь гэвэл тэд учир шалтгаангүйгээр урхи тор өмнө минь тавиад унаж ойжих нүхийг бэлдсэн. Гэнэгүй байхад нь тэдэнд та гэнэтийн хохирол үзүүлээч. Өнгөлөн далдалсан урхинд нь өөрсдийг нь унаган сүйрүүлээч. Тэгэхэд мөнхийн эзнийхээ хийсэн бүхнээс болоод сэтгэл зүрх минь баяр хөөртэй болно. Намайг хэрхэн аварсныг нь бодоод сэтгэлийн дээдийг би эдлэнэ. Мөнхийн эзэн минь хүч мөхөс хүнийг хүчтний гараас салган ядарч туйлдсан хүнийг дарангуулагчийн гараас чөлөөлөгч мөнхийн эзэн минь тантай би хэнийг зүйрлэх вэ хэмээн чин зүрхний угаас тандаа би хэлж байна. Гүжирдэн гүтгэгч этгээдүүд гэнэт гарч ирээд надаас огт мэдэхгүй зүйлийг асуун орооцолдуулан байцааж байна. Сайн сайхан зүйл хийж өгсөний минь хариуг тэд ёрын муугаар барьлаа. Сэтгэл зүрх минь ганцаардан гашуун зовлонд унлаа би. Тэднийг өвчин зовлонд автах үед нь өөрөө би гашуудан хаар шуудаа өмсөж хоол идэхээ болиод зовж шаналдаг байлаа. Дотны андынхаа төлөө, ахан дүүсийнхээ төлөө гашуудаж буй хүн мэт толгой гудайн гуниглаад сэтгэлээ танд дэлгэдэг байв. Төрсөн эхийнхээ хойноос гашуудал үлдэж буй мэт толгой гудайн гуниглаад эмгэнэл илэрхийлдэг байв. Гэтэл одоо бүдэрч унахад минь тэд тойрон цуглаад тохуурхан харцгааж байна. Өөдөөс минь босохоор үгсэн хуйвалдаж байна. Тэр ч байтугай намайг огт танихгүй этгээдүүд хүртэл ор үндэсгүй муучлан тахир дутуу мэт ад үзэж үзэн ядан элэглэж байна. Бүхнийг захирагч их эзэн минь. Энэ бүхнийг та хэр удаан ажиглах вэ? Өнөөл сүйрлээс бүр мултлан арслан мэт тэр хүмүүсийн ам шүднээс салгаж өгөөч. Тийхүү хурсан олонны өмнө тандаа би талархах болно. Үй олонны өмнө таныгаа би магтах болно. Үнэн шалтгаан байхгүйгээр өс санасан тэдэнд та хэзээ ч бүү ялалт өгөөч. Үндэс учир байхгүй хэрнээ үзэн ядсан тэднийг та хэзээ ч бүү баярлуулаач. Учир нь гэвэл амар тайвныг тэд эрен хайдаггүй хүмүүс. Харин тэд амар тайванд дуртай хүмүүсийг хөөн устгахаар заль мэхтэй худал яриаг зохиож байдаг улс. Өөдөөс минь хараад намайг тэд басамжлан хөөе, хийсэн бүхнийг чинь бид харсан шүү гэцгээж байна. Мөнхийн эзэн минь, энэ бүхнийг та өөрөө харсан учраас дуугаа бүү хураагаач. Бүхнийг захирагч их эзэн минь надаас бүү хол байгаач. Мөнхийн эзэн минь, ертөнцийн эзэн минь, бүхнийг захирагч их эзэн минь, хэрэг явдлыг минь өмгөөлөөч. Эрх ашигыг минь хамгаалаач. Мөнхийн эзэн минь, ертөнцийн эзэн минь, шударга үнэнийхээ үндсэн дээр намайг та зөвтгөөч. Тийхүү өстөн дайсан тэдэнд ялалтын баярыг бүү өгөөч. Сая л нэг сансандаа хүрлээ гэдэг үгийг өөр хоорондоо тэд бүү хэлэг. Үндсээр нь түүнийг хөнөөж орхилоо гэдэг үгийг хэзээ ч тэд бүү хэлэг. Гай зовлон минь хараад баясан хөөрч буй тэднийг та ичгүүр гутамшигт унагаад санаа сэтгэлийг нь самууруулаач. Өөрсдийгөө надаас дээр тавиад өргөмжлөн сайрхаж буй тэдэнд та ичгүүр сонжуур авчран нэр хүндийг нь унагаач. Буруугүй болохыг минь харах гэсэн хүн бүр жаргалтай болоод баярын дуугаа цуурайтуулаг. Үнэнч зарц нарынхаа сайн сайхныг үзээд сэтгэл тааламжтай болдог мөнхийн эзэн бол агуу их хүчтэй. Энэ үгийг тэд үеийн үед хэлэх болтугай. Тэгэхэд нь би үнэнч шударга чанарыг тань бахтан ярьж өдөржин таныгаа магтах болно. Хүн төрөлхтний гэмт чанар. Ертөнцийн эзний хуулийг зөрчих гэсэн хүсэл нь хорон муу этгээдийн сэтгэлд шивнэж байдаг. Тийм хүн ертөнцийн эзнээс хэзээ ч үл эмээнэ. Учир нь тийм хүн гэм хийснийг нь хэн ч мэдэхгүй, өөрийг нь хэн ч үзэн ядахгүй хэмээн бие өргөмжлөн бодож байдаг. Тийм хүний хэл яриа нь хорон санаатай заль мэхтэй. Тийм хүн ухаалаг мэргэн байж сайн сайхан үйл хийхийг огт мэдэхгүй явдаг. Тийм хүн унтаж хэвтэж байхдаа ч хорлонтой үйлс эдэж байдаг. Тийм хүн сайн юм үл авчрах зам дээр зогсож байдаг бөгөөд ёрын муу юм хийхээс хэзээ ч үл татгалзана. Ертөнцийн эзний элэгсэг чанар. Мөнхийн эзэн минь, хувиршгүй үнэнч хайр тань, тэнгэрт тулам агуу их. Найдвартай үнэнч чанар тань, үүлэнд хүрэн хязгааргүй. Үнэнч шударга байдал тань, ертөнцийн эзний босгосон уул мэт хөдөлшгүй бат. Шударга ёсны шүүх тань, хөлгүй их далай мэт. Гүн бөгөөд мэргэн болой. Мөнхийн эзэн минь та бол гүн амьтан бүгдийг авран хамгаалагч билээ. Ертөнцийн эзэн минь, хувиршгүй үнэнч хайр тань юутай үнэтэй билээ. Аль жигүүрийн тань доор. Хүн төрөлхтөн хоргодож байдаг. Тэд ариун эх хоол тэжээлийг гараас тань хүртэхийн адилаар таны хүчээр тэтгэүүлж байдаг. Тэдэнд тийнхүү бүрэн голоос ус өгөхийн адилаар тааламжтай сайхан бүхнийг та л өөрөө өгч байна. Учир нь гэвэл амьдрал тэтгэгч оргилолт булаг танаас л ундарч байдаг. Таны гэрэл гэгээнд л бид гэрэл гэгээ үздэг. Өөрийг тань танин мэдсэн хүмүүст та хувиршгүй үнэнч хайраа үргэлжлж харуулж байдаг. Шулуун шударга хүмүүст та сайн сайхныг өгч байгаа ч ихэмсэг дээрэнгүй этгээдүүд дэвслэн туужихыг бүү зөвшөөрөөч та. Хорон муу этгээдүүд намайг хорлон сүтэхийг бүү зөвшөөрөөч та. Ёрын муу үйлтнүүд газар тэрийн унах болно. Ахин өндийх чадалгүйгээр хөсөр хэвтэн сүйрэх болно.